Баярлалаа. За, нөхрөөс маань Мотивын тоглолт хамт үзье, өнөө орой надтай болцох уу гээд мессеж ирсэн. Ирчээд байна гэхгүй юу. Тэгээд бид тэр ер нь төрөхөөс өмнө, төрсний дараа ч гэсэн ер нь хоёр биендээ ингэж цаг зав гаргахгүй аймар удсан байна. Нөгөө харин тий удсан байна. Тэгээд өнөөдөр ямар ч хийсэн болзоотой. Тэгээд одоо өөрийгөө бэлдье. За, болзоондоо бэлдээд нүүр гар мар угаах гэж байна. Тэгээ нөх хүүтэйгээ өдөр хоёулахнагаа том хүү маань болохоор цэцэрлэгтээ явцсан. За, тэгээд орой хоёр ээжийн аль нэг нь юм уу эсвэл манай дүү нар ч юм уу аль нэг нь ирээл харж өгвөл тэгэл болзоондоо явах та. Одоо ямар ч гэсэн нүүр гараа угаах гэж байна. Ба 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 барарара ба барарара ба. За, бид хоёр ямар ч сайн амжилттайгаар яа 8 сарын гоцсон шүдээ угаачлаа. Нэг би ч нэг юм таны тос түрхээ. Тэ миний Йоо, одоо ингээд хэрвээ хичээл сургууль мургуул ороогүй байсан бол одоо яана тий. Тэгээ нөгөөх хүү маань тэгвэл анар тэгвэл одоо энэгээр бужигнуулаад дүү мүгөө унтуулахгүй бас бужигнуулаад бас балааг нь авширтэй. За, ямар ч байсан тос түрхчихлээ. Аа, нэг ялгаагүй байдаг юм. Яг. За, одоо цаг 6 хагас болж байна. Ажил яг тарцсан. Одоо нөгөө нэг Нева надад хэлсэн байхгүй. Чам үсээ засуулахгүй чамтай явахгүй болзохгүй гээд. Одоо яг 9, 9, үсээ засуулах гээд 1. явж байна. Яг ажлаас гарч байна. Тэгээд замдаа үсээ засуулчхаад Немо өгч аавндаа. Тэгээд яг тэр тоглолт жижиг тэр тоглолт нь болохоор ерөнхийдөө 9-өөс эхэлнэ. Тэгээд амждаг байгаа л гэж бодоод энэ хаавсаа Яармагаас хөдөлж байгаа болохоор би бас бодоол байна. Амждаг байгаа тий, амжих болов уу яах бол. За, одоо нүүрээ будах чинь өмнө нь одоо ганц би явахдаа нэг хүүхэдтэй байхдаа болзоон молзоонд явна гэдэг чинь зүгээр өглөөнөөс авахуулаад бэлдээл бэлдээл бэлдээл. Тэгэх бөөн юм болж молдог гэсэн чинь одоо чи юу вэ тэгэл хальт нүүр амаа будвал будаал будахгүй бол будахгүй. Уун ч нүүр мүрээ будмааргүй л нэгтээ бас ах ойрд болзоогүй юм чинь. Будаад. Яг. Йоо. Сүнс шиг харагдаад байгаа. Шүнс сүнс сүнс. Би ер нь <clears throat> жоохон байхдаа шидтэн гэж шидтэн болох юмсан гэж айгүй мөрөөддөг гэсэн. Нэг тийм ид шидтэй эсвэл нэг тийм юмыг жоохон хялбарчлах зорилготой хүүхэд байсан юм аа шиг гэдэг. Нэг аливаа юмыг нэг юм зарим хийж чадахгүй юм аа бодохдоо ёо шидтэн байсан бол ингээл хийчихдэггүй юу гэж айгүйх боддог. Тэгээд би ээжийгээ бас яг шидтэн гэж боддог гэсэн ингээл хийж чадахгүй юм янз бүрийн тулсан асуудал масуудал одоо юу л гэдэм тэгэл хүний амьдралд аймар их юм тохиолддог шүү дээ. Тэр болгонд би чинь тэгээ жоохон айгүй сэтгэл санаагаар унахад айгүй хурдан байхгүй. Тэгээ ээжийгээ би айгүй шидтэн гэж боддог гэсэн ингээл жишээлбэл нэг орой морой ч юм уу яаралтай нэг юм хэрэг болоод ёо тийм ч юм байхгүй юм ч байхгүй тэгэл манай ээж надад тэгдэг гэсэн. Оройноос өглөө цэрэглэн гэдэг юм аа миний охин унт гэл аймар тэг тухайн үед ёо та ингэ юм олдохгүй ахт махт гэл аймар уурал тэгэл өглөө нь ямар нэгэн байдлаар тэр нь ингээд юу ярьсан байдаг болцсон байж байдаг бүтцэн байж байдаг. Тэгээ ээжийгээ би гоё шидтэн гэж боддог гэсэн. Тэгээ одоо би бараг шидтэн болох гээд байгаа шин. Хүүхдүүдийнхээ хувьд бас аймар гоё мундаг шидтэн байх юмсан гэж бодож байгаа. За, хүүгээ орон дээр тавьж байгаад гялс. Контур сармусаа будчихлаа. За, ингээд би нойрны болзоонд бэлэн. За, энэ одоо миний үсийг засдаг ах шүү дээ, бурхан. Ах шүү дээ. Тий. За. Манай аав ч шүү дээ. Өөрийгөө хөгшин гэж хэлээд байгаа юм шээ. Би чи аймар ах шүү дээ. Үе юм шавж байгаа аймар ах шүү дээ. Надаас 20. 40 хүрж байгаа. Би чи 20 20 хүрж байгаа. Аа, өөрөө аймар жоохон болно. 20 хүрч байгаа. За, ийм их үстэй одоо өнгө төрх орох гол үзэх гээл бас эхнэртэй нэг гайгүй харагдчих гал шүү дээ. Энэ Axe гэдэг шинэ салбар. Тэр ард нь хацарлан зогсож байна. За, нэг ийм их болж байна. Бас хүн байна гэж бас өнгө бас ордог юм. Энэ араа Galaxy Tower-ын 11 давхарт. Axe шинэ Family Club энэ зүр өсчин биш, бүр фитнес бизнес бүх юмтай би өнөөдөр л хийлээ. Аа, муухай реклам хийлээ. Хийлээ. Би нөх хүүхдийн зууд очиж асуудаг. Энэ хүн чинь хүүхдийн зууд гэж та нар андахгүй тий. Түмэн мэдэндээ энэ хүн. Тэгээд аа, бас өнгө орж байна чаа. Болсон. Аа. За, энэ чи бас 5 цонцоо солино. Акс энэ арай 11 давхарт. Энэ шинээр байгуулагдсан. Биш, салбараа нээсэн байгууллага солиорч. Galaxy Tower-ын 11 давхарт. Гэхдээ ингээ бүдүүн болчихоор бас ямар ч найраа юм. За. Явлаа. Цаг болох байлаа. Одоо бүр арай 8 хагас болсон байна. 9 гээд очих хэрэгтэй байхгүй. Бид хоёр уулзцаа. Үгүй, чи намайг. Оо, яана. Үгүй. За, намайг ямарчсан гэрээс ирж авлаа. Тэгээд цэцэг мэцэг байхгүй, зүгээр л нэг орж ирээд л авалцах шиг боллоо шүү дээ. Би арай амтсангүй. Сүнсээ цэцэлсэн зайлаа харагдаж чамайг. Яа. Өөрөө өөртөө дурлаад байгаа юм шүү дээ. Анх уг нэг ийм залуутай суусан. Тэгээ сүүлийн үед хүснээснээ барьдаад нэг амьдралын төлөө нэг бүр аймар хэцүү амьдрал бүр хэвээ нэг туйлдаал ядаг зүдэрч байгаа юм шиг байгаад байсан бүр. Үгүй тэгэл энэ би нүрээ кремдсэн юм шиг харагддаг. Үгүй шүү. Угаасаа юм. Аа, ядраа. За, тоолсон юм аа. Тэгээ би бол кремдсэн байгаа. Угаасаа та Энэ арай кремдсэн кремдээ ялгаагүй байгаа сте. Яа. Одоо нөгөө тоглолт руу явж байгаа тий. Би энэ тоглолт руу явчихж байна. Би тэр ойр ингэж гарч цуг гарч ороогүй, дандаа тус тусдаа. Тус тусдаа гарч ирсэн юм. За. Тэгээ ер нь бол төрөхөөс өмнө ч болзоогүй аймар удсан, төрсний дараа ч болзоогүй. Ер нь болзоогүй аймар удсан байна. Тэгээд би бас цэцэг мэцэг. За, яах вэ? Энэ яах вэ? Яах вэ? Аа, цэцэг Би хамгийн сүүлд 2 сард л цэцэг өгдөж байна. Тармил цэцэг мэцэг. Валентинаар уу? Юу хүү. Хамгийн сүүлд Валентинаар надад цэцэг өгсөн. Аа тий, хамгийн сүүлд Валентинаар цэцэг өгсөн. Тэрнээс хойш ерөөсөө цэцэг өгөөгүй. Ороод бүр цаад талд нь тавиад ойлоод доошоо халгаж орж ирсэн. Тэгээд ерөөс цэцэг мэцэг өгөөгүй удцсан байна. Аа, ямар. Тэгээд бүр тэр цаад тал руу орлоо. За, тийм байна. Тийм байна. За, тэгээд дотор гоё гоё бичлэг өгөө. Энэ бичлэг ингээд тасалтаад алга болвол уг хүн маань тасарсан. За, арай үгүй үгүй. Одоо хэн бичлэг хийгээд байна? Би хийж байгаа. Би тасрах юм уу? За. Би уг сая нөгөө гэрт манай дүү манай хүүхдийг харах гээд ирсэн байхгүй, манай Тэнүүн гээд дүү. Энэ яг тасал байна. Энэ биш үү зогсож байна. Хоёул бүр нь доод тал руу нь алхах гэсэн үг шүү дээ. Нэг тавьчих уу? Тэгээд уг нь дүүдээ зориулаад нөгөө хоол мол хийж мэгээл нөгөө нэг хүүхдээ харуулах чинь хүмүүс чинь ингээд найрдаг арга байдаг даа гэдэг байхгүй. Үүнийг тэгчихсэн тэрийгээ бичсэн боловч цаг нь туллаад яарад яар сандраад ерөөсөө тэр бичлэгийг оруулж амжсангүй гэж байгаа шүү дээ. За, ингээд бүгдээр дотор ороод уулзъя. Одоо юу ах нар дээр ирлээ. Тоглолтоо хийж байгаа. Сайн байцгаана уу. За, сайн оройн мэнд хүргэе. Орой минь, өдрийн минь. Яаж орой хийх өдөр ямар юм? Би эхний хэсэг явсан ш сая байсан. Гоё. Тэр орой гэж цуг гараагүй болцоо. Одоо Нямаг өөр юм оруул. За Няма сайн байна гамбар. Танилцъя. Арай нэг юм сайн. Тэгэл ингээл байж байгаа. Ирсэн хоёр дүүдээ бас баярлалаа. Одоо ингээ бид хэд хөнгөн хөгжмөө ингэ хөлсөө гаргах чинь балаа авах. А юу юм бичлэг явах юм уу? Тэр vlog. Аа vlog. Vlog. Энэ би гарч байгаа. Бүгд албан мянгуулаа сайн байцгаана уу? Дашрамд хэлэхэд өнөөдөр бид нар 18-ны өдөр Алтан гааз рестораны бас хамт олонтой хамтран нэг event, жижиг event хийж байгаа. Тэгээ бараг энэ найзуудын хүрээнд л ийм сайхан тоглолт болж байна. Тэгэхээр Алтан газрыг бол манайхан бас мэдэх байх маш гоё ресторан байдаг. Монгол хоолоороо бас. Тийм, хоол нь хангалттай. Энэ олон одууд ингээд бүгд ирсэн дээ. Одоо ахиад нэг хүн нэмэгдлээ. Ямар нэ? Манай нөгөө тэр чинь төсөл бай гэсэн. Тийм шүү дээ. За ийм байна. За өнөөдөр угаасаа өнөөдөр юу яа? Чи жоохон сайхан доошоо. Дуу. Чи бүр арай өндөр байна. Жижиг ах чинь байхгүй байгаа юм. Чи гарчих. Тэгээд чи жижиг болох юм шүү дээ. Чи хангаа болоо. Би сайн би сайн. Чи гамбаа болно шүү. Хүү чиний номер сонсч. Энэ ч их доо. Хай. За өчигдөр болзоонд явсан чи би зүгээр морин жолооч хийсэн байдیں۔ Тэгсэн мэт тэгээд тэр vlog ны хараад биш vlog ны тэрний орой бид тэр харих уг нь бичлэг хийн гэд тэгсэн боловч би ганцаараа гэртээ харьсан. Тийм үстэй. Энийг хэлээч. Үүн тэр чинь аймар гоё төгсгөл мөсгөлтэй байсан байхгүй чи ямар ч тийм байхгүй. <laughs> Одоо энэ хүний хажууд нь зогсоход аймар хэцүү юм бүр. За яах вэ хүний л амьдрал. Жилдээ ганц. За лагер дээр ирсэн байна. Бид хоёр. За лагер дээр ирээд юу болсон бэ гэхээр аав ээж хоёр энэ жин 100 байшингаа бариулж амжаагүй болохоор бус асуудлаас болж бариулж амжаагүй учраас бид хэд хүүхдүүдээ агаарт гаргах зорилгоор гэр авсан. Бид хэд гэдэг байгаа ш бид хоёр ш л дээ. <laughs> Аав ээж хоёр гэртсэн бид хоёр тугаасаа хүүхэд байхгүй. За ийм гэр байна. Та За ийм гэр авсан гэдэг. Дотор нь орчихоо. Дотор нь юу ч болоогүй. Нөгөө бороо ороод байгаа болохоор өрхөө татчихсан. Ийм сайхан гэр байна. Хүүхдүүдтэй агаарт гаргах инээ тэрээ. Тэгээ дараа жил байшин ер нь бол нэг ийм Монгол гэр айлд байх зүгээр гээд аав ээж хоёр ийм сайхан Монгол гэр авсан байгаа. Тэгээд одоо энийг уг нь барьж марихыг бид тэр бичсэн боловч одоо тий. <laughs> Наа чи ингээ алга. Тэгээ одоо ямар ч байсан өглөө нөө энэ болохоор зуны гэр тэгээ гэрээ одоо дулааж мулаална. Тийм үйл ажиллагаа явагдаж байгаа тий. Тий. Үйл ажиллагаа явагдаж. Өчигдөр би уг нь аймар гоё юм бодсон байхгүй. Тэндээс гарангуутаа худлаа та хэдээр тоглоод худлаа та хэдээр тоглонгуутаа нөгөө нэг чуба ч юм уу эсвэл би ч юм уу айлын ингээд тасарсан нөгөөх нь бичлэгээ хөөе чи босолдоо энэ чи бичлэг хий одоо төхөө босолдоо гэж мэгээр. Тгий гэж бодсон чи бүр чи эхнээсээ. Йой, тийм болоогүй шүү дээ. Алга болцгоогоо чи алга болцсон шүү дээ. Алга болоогүй шүү дээ. Би хэлээл явсан шүү дээ. Хэлээд алга болсон. Заавалжгүй алга болох. За тийм бас юм яриач яасан зүгээр үстэй. Аа. Өлсөөд байна. Гаван гаван биш үстэй. Гаван гаван биш. Би тэгэж аймар ууж идээгүй. Өчигдрийн сайхан хоёр ч одоо ийм болсон шүү дээ. За нэг нь ийм байна. Намайг харуулж байгаа юм уу? Тэ. Би бол гайгүй. За би одоо би. За одоо би та нарт. Йоо, энэ өмд өмдийг хараач дээ. За цамцаа хаанаас сэдэр авсан бэ? Цамц эхнэрийн бэлэг. За өмд хаанаас? Дүүгийн өмд. Гутал. Гутал эхнэрийн бэлэг. Өөр чи авсан юм байна уу ер нь? Байхгүй. Ер нь өөрийн гэсэн юм байна уу чамд? Өөрийн гэсэн юм хоёр хүүхэдлээ. Аймар гоё гэр байна. Энэ хараа Монгол гэрт ийм сүүлийн үе хийдэг болчихсон. Цонх хийдэг. Тий. Вакуум цонх хийдэг болсон. Энэ ихтэй уг нь татаж онгойдог байсан ээж нөгөө нэг хоёр жоохон хүүхэдтэйгээд бас аюулгүй байдал нь аймар бодсон байгаа. За ингэж хагас л онгойно. За. Гоё маа лагерыг харах уу? Явцгаа. За би бичтээ. Чи биш би бичих үү? А энэ гадаа нэрийн нэг чимээ дуугараад байгаа нөгөө нэг энэ би тэд гэрийнхээ доод талыг цементэлсэн байхгүй юу? Тэгээ цемент мемент авчирч буулгасан тийм том машин. Манай ээжийн ахынх нь машин тий. Тэгээ одоо бас дахиад юм буулгах гээд дуугараад энэ нөгөө зуны дулаалгагүй гэр учраас одоо дулаалга мулаалга нэмж хийх гээд би тэгээд өнөөдөр ирсэн. Тэгээ бараг сүүлийн дулаахан хагас амтсан юм тий. Бараг аймар. Өчигдөр бид хоёрыг нэрээ гарахад энэ буу маань хүүхдийн маань харж их туссан байлээ. Оо манай дүү ихтэй Солонгосын сурахдаа тэгсэн байхгүй. За би одоо влог хийгээд алан малан гэж гэж байна. Тэгсэн чи корона гараад буцаа өрөөд ирсэн. Одоо ингээ хүүхэд хараад. Алаагүй. Анх сургуулиа төгсөөд бид хоёр нэг өвөл найзтай ангийнхан найзтай ирсэн чинь хүүхдүүд тэгэл өглөө оройдоо машин гал хуцлага муцлага буцаад тэр би ч гэсэн. Яг адилхан. Энд маа хүүхдээ. Энд чинь манай Чубагийн үеэл дүү. Надад үү төрсөн дүү байх үеэл дүү нэг байгаа. Гэхдээ одоо сүүлийн үед үгүй манай хүүхдийн дотор юм шүү дээ. Бүр ингээ гарах юм уу? Үгүй үгүй. Одоо ингэж болоо. Миний хөө. За манай лагер маань нэг иймэрхүү. Энд чинь гэхдээ Энэ тараа одоо энэ одоо бараг ээж гинэ. 10 хэдэн жил. Чи очиж хүүгээ аваад ирээ. Аа за. Йоо, өмдийг хараач тэ бүр. Хөмсгийг та нар хар даа. Аа гэдэг. Бараг нийлцэн. Манай хүүхэд өөр хидөө, өөр ги. За ингээд тэмплээ. Анар эцээ. Анар тэр машин суучлаа. Гарч ирэхгүй мүү? За чамаас асууна. Малгайгаа хаанаас авсан бэ? Хорооллоос. Хэдээр үнэнийг хэлээч. Үгүй явахсан. За гаднах цамцаа. Солонгосоос хямдралаар 20 мянган вон. Доторх нь Доторх нь бас хэдээр авлаа. Бас нэг тэр хавьцаа л. За өмнө өмд нь ахын өмд. За гутал нь Гутал нь энэ 3 4 жилийн өмнө Nike-аас 200. Йоо аа яа. Би нэг орсон чинь миний 250 мянган төгрөг байсан нэлээ. Би нөгөө брэндүүдээ өмсөх мартсан тэр өдөр. Оцсны үнэ мөн хэлээгүй. Гоё яасан. За миний хөө сайн байцгаана уу гэрээ хүмүүс. Сайн байцгаана уу. Юу байцгаана даа? Би одоо машин суусан, том машин суусан. Яг шар гацчихсан штэ. Аа. Хуба. Нөгөө нэг юу тавих юм биш тий. Би тэд нөгөө энэ жил энэ байшин засна гэсэн боловч одоо чи ингэж ийм юу вэ? Хүй хүй зөөлөн миний хүү. Ахтай байна гэдэг бас тийм ч амаргүй гэдгийг би ойлгосон. Би бас манай ахыг дөрөвтэй байхад би бас яг ийм жоохон мэс ах төрж байсан байхгүй. Тэгж бодохоор би бүр аймар өссөн юм санагдаад надад бүр хоёр. За, энэ байшинг засах гэсэн бол энэ засал авахааргүй болсон. Тийм. Одоо ингээл бай. 10 хэдэн жилийн өмнө лээ. 17 жил юм. 17 жилийн өмнө. За, тэгээд дээрээс нөгөө нэг энд газар чинь нөгөө нэг нам дор буюу намагтай газар гэж ярьдаг, сэвдэгтэй газар гэж ярьдаг болохоор суулт өгөөд ингээд тийм болохоор юм хуучны юуг бол сэргээн засалж болохгүй байсан байгаа. Йоо. Яаж байгаа юм бэ? Тэгээд би тэгээд энэ жил байшин барихаа больсон байгаа. Бид хэдлээд байгаа бид тэр барихгүй. Аав ээж байсан. Энд бас нэг дутуу байсан барилга байна. За, тэнд бол бүр засал авахааргүй машин байгаа. Энэ одоо 10 хэдэн жилийн. За, энд бол одоо дутуу ажилладаг машин байна. Түрүүний машин шиг. Энэ үгүй энэ бол ховрын бороо Монголд бараг байхгүй дээ яг ийм. Гэж яриад байгаа юм даа. Нээрээ нээрээ. Ээжээ. Би бол нэг хоёрыг л харсан. Гэхдээ яг ийм. Нэг засч авна. За. Аймар удаан үдэн шүү дээ. Одоо юу яах чинь? Тэр нэг том ачааны машинаас юм буулгаад. За. Чад мэднэ. За, нэг жоохон чулуун молооноос олдол. За, 1 2 3 ия. Хөө хөө. Юу яагаад байгаа юм? Харин энэ хөв дээр Үгүй, ингэдэг биш ээ. Ингэж тагтаагаараа суух гэдэг байгаа шүү дээ. Үгүй, ингэдэг байхгүй. Ингэн заяа. За. Ингэнгүүтээ чи намайг хойш шидэнгүүт би энэ дээр чинь гисээрээ зогсдог байхгүй. Аа, гизээр. За, тийм үү. За. За, нэг мэдэхгүй бай. Нэг хоёр. Йоо, муухай юм дээр төлөө. Би нөгөөх нь гоё байгаа. Нөгөөх нь яадаг гэдэг юм. Би энэ дээр өвдгөрөө чи. Аль өвдгөрөө? Энэлийн өвдгөрөө. Энэ өвдгөрөө ингээд энэгээр ингээд энэ дээр сууна гэсэн салтаар. За. Энэ аймар. Би хоёр хүүхэдтэй бай. Жоохон ойрхон. За. Энэ гараа яаж байх? Энээр Бүр салтаж чи. Аа, би яг Үсээ. Йоо. Үгүй, цээг чи ингээд одоо ингэдэг байхгүй. Чи өөрөө хүч алдаад байна. 1 2 3. Би энэ дээр ингээд гардаг байхгүй. Ай, сая ихтэй бараг гарсан штэ. Өө, чамаас ийшээ бүр алдчих штэ. Яг Үгүй ой, бүр нэвтрүүл нөгөө нэг зайдан морь уначихаар ингээд аймар хөхөрч бүр яг юм шиг л штэ. Зайдан морь би хотын хөлт штэ. Намайг анх гэрийнхэндээ ярихдаа тэгсэн байгаа. Ээж нөгөө тэгсэн юм байна л даа. За, чи бол одоо чам шиг юм залхан хүнд л одоо хөдөөний л охин тохирно мохино. Хөдөөний охинтой суум уу гэсэн чи намайг тэгсэн байгаа. За, тэг хэлснээр чи хөдөөний охинтой суулаа шүү. Хэн хөдөөнийх вэ? За. Өө, бэж бэж бэж. За. За, нэг. Тийм зайтай байх юм бол харин салтаа зохиод байгаа. За, 1 2 3 я. Yeah. Яа, салтаа. Өнөөдөр би юу ч ямар хийж. За. Бичлэг дууслаа гэсэн чинь дуугаад. Яа, бид хоёр өөрсдөө гарсан чинь аймар өнгөний хурцаар шийдлээ сууж. Одоо тэнд ч гэсэн өнгөний хурцаар шийдлээ. Яа, сая нэг юм хөдөөнөөс орж ирээд нэг За. Хөдөөнийх нухлах дээ. Аа яа. Миний миний эвийг хэн авчихсан? Аа ёо. Энэ хэд вэ? Энэ нөхрийнх чинь нөө. Йоо, зүгээр камер дээр харсан чинь хүмүүс бүр хараал биш ээ. За, ямар ч хоёр өдөр бид хоёрын влогтой хамт байсан. Хоёр өдрийн маань амьдралаар хийсэн влогтой хамт байсан та нартай маш их баярлалаа. Тэгээд энэ одоо дугуйдаа Чи ярих юм уу, би ярих юм уу? Хэлэх юм байна уу чамд? Аа муухай бодлоо. Юм яри л да юм бодохгүй мó чи? Юм бодохгүй ингээд дууслаа штэ. Ингээд л болоо юу? Влог чи. Ингээ болоо юу? За. Тэгээд ер нь бол дахиж влог хийх юм уу? Ядаргаа дандаа влогны сүүлд. Гоё шүү. Гэхдээ одоо бид хоёр би болохоор ингэж бодоод байгаа байхгүй. Аа миний ам зуураад байна санаа. Үгүй яраа ингэж ажиллаад байгаа байхгүй. Миний бодож байгаа юм хараа. Зүгээр нэг юм энгийн зүгээр нэг за өнөөдөр амьдрал тийм байна гэсэн влог бид хоёр аль болох хийхгүй гэж бодож байгаа. Ямарваа нэг тийм учир шалтгаантай одоо нэг тэмдэглэлт үйл явдал ч юм уу эсвэл нэг юмыг одоо хийх гэж шинээр хийж байгаа ч юм уу эсвэл одоо ямарваа нэг тийм учир шалтгаантай влогийг та бүхэндээ хүргэхийг хичээнэ. Тэгээд бид хоёрын влогийг үзэж байгаа та нартаа маш их баярлалаа. За тэгээд YouTube-ийн маань гоё subscribe дараарай. Нэрийг удахгүй солино. хасчих. Нэр YouTube-ийнхаа нэрийг одоо удахгүй солино. Тийм, Монголын анх тектоник тий TikTok гэдэг. Тектоник орж ирэхэд Ткари гэдэг тийм нэртэй юм нээсэн байсан юм а хөөрхөн амьтан. Аа бүр ингэж ингэ тий. Хасаж штэ. Нээсэн байсан. За тэгээд өмнгийн хурц шийдлийн влог энэ хүрээд өндөрлөж байна. Өчигдөр бид хоёр гоё байсан. гэдэг тий. Өнөөдөр бас Энэ гоё. маань жоохон яа байна. Би гоё байсан хэвээрээ. Хамт байсанд маш их баярлалаа. Дараагийн влог ирж уулзъя. Bye bye. Bye bye.